Франц хоолны соёл дэлхийд хамгийн алдартай тэд хоолны материалын сонголтонд хамгийн зөв найрлагтай эрүүл бүтээгтүүнийг оруулж цэсийн төлөвлөлтөө хийдэг. Яг 10 мм-ийн зузаантаагаар хэрчиж, хүйтэн усанд 15 минут сойсон шар буурцгын цэвэр тосыг халааж, цэсийн 130 хэмт шарж болгосон. Аа бас дээр нь сайт бишг ингэж амталсан хамгийн төгс Франц шарсан төмс бэлэн боллоо. Өнөөдөр мартахчих гээд Франц шарсан төмс эдг соёлд хуруугаа долоохоо та мартав. Эрүүл зүрхний төлөө Simply.